сайн өдрийн мэндийг хүргэе. Клиник сэтгэл зүй чангар зул байна. Өнөөдөр та бүхэндээ эерэг дадал зуршлыг хэрхэн бий болгох вэ гэдэгтэй холбоотой зөвлөгөө хүргэх гэж байна. Бидний амьдралд өөрсдөө ч анзаараагүй хийдэг альва дадал зуршлууд байдаг. Тухайлх юм бол өглөө эрт босоод гар нуур, шүдэ угаах, цайгаа уух, унтаж амрах гэх мэт. Тэгвэл зуршил нь хэрхэн бидний амьдралд үүсдэг юм бэ? Тэгэхээр бид нар альва үйлдэлийг дахин хийх үед тархинд мэдрэлийн холбоос буюу зам үүсдэг. Үүнийг та бүхэндээ би харуулъя. Энэ одоо бидний тархи байлаа. Энэ одоо бидний тархи байлаа гэж бодъё, тийм ээ. Тэгэхээр альва үйлдэлийг бид дахин одоо давтан хийх үед энэ мэдрэлийн холбоос буюу зам ингэж үүсдэг гэсэн үг. Тэгэхээр дадал зуршил маань бидний одоо тархины дотоод тэр хөдөлгөгч хүч гэж хэлж болно. Тэгэхээр дадал зуршил гэхээр мэдээж хэрэг сайн дадал зуршил, муу дадал зуршил гэж хоёр байгаа тийм ээ. Тэгэхээр муу дадал зуршлаа өөрчлөн гэдэг маань юу хэлж байгаа вэ гэхлээр тэр тархинд одоо үүссэн байгаа тэр мэдрэлийн тэр холбоос буюу замыг өөрчлөхийг хэлж байгаа. Өмнө нь бол ингээд нэг зүйлийг ингээд давтан хийгээд үүссэн байгаа замыг одоо өөрчилж байна гэсэн үг. Энэ маань одоо боломжтой байдаг. Яагаад гэвэл тархи маань өөрөө пластик одоо шинж чанартай байдгаа гэсэн үг. Тэгэхээр альва зүйлийг дахин одоо давтан хийхэд тэгвэл нөлөөлдөг зүйл юу гэдэг юм бэ гэхээр сэтэл буюу мотивац гэдэг зүйл байдаг. Энэ нь бидний тархинд одоо таашаалдаг гэдэг мэдрэмжийг төрүүлдэг байгаа. Тэгэхээр энэ альва одоо зүйлийг одоо хийх үед таашаалтай гэдэг тэр одоо мэдрэмж тохиог өгдөг тархины хэсгийг болохоор nucleus accumbens гэж хэлдэг бөгөөд энэ маань болохоор бидний одоо сэтгэл хөдлөлийн тархи буюу одоо тархины одоо лимбийн тогтолцооны нэг хэсэг байдаг гэж үздэг бөгөөд энэ маань одоо бидэнд допаминыг одоо ялгаруулж таашаалтай гэдэг энэ мэдрэмжийг төрүүлдэг байна. Тэгэхээр сэтэл буюу хүсэл нь таныг альваг эхлэхэд тусалдаг. Харин дадал зуршил маань үүнийг одоо үргэлжлүүлдэг юм гэдэг тухай Jim Rohn гэдэг энэ хүн хэлсэн байна. Тэгвэл бодлогогүй үйлдэл хийхээс бид нэр хэрхэн сэргийлэх вэ гэж. Тэгэхээр ер нь та өөрийгөө хэр их одоо бодлогогүй үйлдэл хийдэг гэж боддог бай. Жишээлх юм бол та ерөөсөө одоо хин нэгэн хүнд хэлье гэж бодоогүй үгийг нэг мэтгээд хэлсэн байдаг те. Эсвэл худалдаж авъя гэж төлөвлөөгүй зүйлээ нэг мэтгээд худалдаж авсан байдаг. Нудраг одоо зөрүүлээ гэж бодоогүй байжгаад гинт одоо нудраг зөрүүлсэн байх. Тэгэхээр эдгээр үйлдэлийг хийснийхаа дараа маш их харамсаж өөрийгөө буруутгадаг байгаа. Тэгэхээр альва одоо үйлдэлийн тэр үр дагаврыг тооцоолохгүйгээр ямар нэгэн одоо үйлдэлийг хийснийхаа дараа одоо харамсаж үүндээ одоо өөрийгөө буруутгахыг хэлж байгаа. Тэгэхээр энэ одоо үйлдэл маань биднийг одоо хүсээгүй үр дүнд хүргэдэг учраас энэ бодлогогүй үйлдэл хийхээс бид нэр хэрхэн сэргийлэх вэ? Тэгэхээр юуны төрөнд та өөрийнхөө сэтгэл санааны байдлыг маш сайн анзаарах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр та хэрвээ ууртай байгаа бол та өөрийгөө одоо ажиглаж, анзаарч, өөртөөгөө одоо ярилцаж, эхлээд тайвшрах хэрэгтэй гэсэн. Хоёрдугаар гэх юм бол та хин нэгэн хүнд одоо энэ өөрийнхөө сэтгэл санааны байдлыг хуваалцах. Гуравдугаар гэх юм бол яг энэ одоо сэтгэл санааныхаа байдлыг ажиглаад үүнийг та тэмдэглэлийн дэвтэр дээр одоо бичиж тэмдэглэх нь танд одоо тайвширхад тусална гэсэн. Яагаад гэвэл та хэдийгээр альва одоо дадал зуршлыг бий болгохын тулд зорилт тавьсан байвч одоо өөрийнхөө хүслийг та хянаж зохицуулж чадахгүй бол та тэр хүссэн үр дүндээ хүрч чадахгүй гэсэн үг юм аа. Тэгэхээр альва одоо зүйлийг хийх тэр сорилго, хүслийг одоо хойшин тавих хязгаарлах чадварыг бид нар өөрийгөө одоо хянах чадвар гэж хэлээд байгаа. Энийг болохоор англи хэлээр impulse control гэж бол хэлдэг юм аа. Тэгэхээр гуравт нь тэгвэл сайн зуршлыг тэгвэл бид нар хэрхэн бий болгох юм бэ? Сэтгэл судлаач Фог одоо хэлэхдээ альва одоо хэцүү зүйлийг эхлэхэд маань хүсэл одоо тусалдгаа гэж хэлсэн байна.
За сэтгэл судлаач Fogg маань өөрөө Tiny Habits гэдэг онолыг гаргасан. Тэгэхээр бид альва одоо эрэг тэр дадал зуршлыг бий болгоход багаар жижигээр эхлэх ёстой гэдэг санааг энэ хүн гаргасан байна. Тэгэхээр бид нар одоо альва зүйлийг эхлэхдээ жижигээр эхлэхдээ тухайлах юм бол одоо яаж эхлэх вэ гэхлээр та жишээлбэл дасгал хөдөлгөөн хийх одоо тэр дадлыг хөвшүүлэе гэж бодож байгаа бол за өдөрт жишээлх юм бол 2-3 минут сунах. За 2-3 минут алхаж эхлэх. Тийм ээ. За эсвэл одоо юу гэдэг өдөрт одоо 1 аяг ус уух ч гэдэг юм уу. Эсвэл ном одоо уншиж байгаа бол өдөрт ингээ бүтэн ном унших гэхээс илүүтэй за өдөрт хэдэн өгүүлбэр унших, ном бичих гэж байгаа бол өдөрт 1-2 өгүүлбэрийг бичих. За улмаар та жилд одоо нэг бүтэн ном гаргах гэдэг байдлаар та багаар одоо зорилго тавих юм бол энийг бид нар багаар нэмэгдүүлж энэ маань бидэнд дадал зуршил болдгиймаа гэдэг энэ одоо санааг хэлсэн байдаг. За тэгэхээр яарвал даарна гэдэг нэг монгол сайхан үг байдаг шүү дээ. Тэгэхээр альва одоо зүйлийг бид яарч одоо яарвал бид нар яг тэр хүссэн үр дүндээ бас хүрч чадахгүй байх магадaltaй байдаг. Тийм учраас бидэнд альва зүйл тууштайгаар төвчээртэйгээр зориулттайгаар хийнэ гэдэг маань одоо маш их чухал байд юм аа. За тэгээд мөн түүнчлэн нэг хүний одоо дадал зуршил нь нөгөө хүний дадал зуршлыг хийхэд маш сайн нөлөөлдгөө гэдэг талаар судалгаа гарсан байдаг. Тийм учраас ижил одоо хүсэл сонирхолтой хүмүүс бие биенээсээ суралцаж, бие биендээ уран болж одоо хамтдаа альва дадал зуршлыг бий болгох нь маш их тусалдгаа гэж үздэг. Тийм учраас та яг нэг одоо зоригтой, хүсэлтэй хүмүүстэй одоо нэг одоо баг хамт олон болж нэг нэгэндээ уран болох нь энэ дадал зуршлыг хэвшүүлэхэд маш их чухал нөлөөтэй гэдгийг та санах хэрэгтэй. За тийм учраас мөн одоо гарч байгаа тэр бага амжилтыг хамтдаа одоо тэмдэглэж бие биендээ уран зориг оруулах нь одоо маш их чухал байдаг. Жижиг гэлтгүү энэ нь танд одоо тухайн үйлийг дахин давтан хийх тэр одоо сэтэл мотивац болж өгдөг юм шүү. За тэгвэл муу зуршлаас бид нэр хэрхэн салах вэ гэдэг тухай ойлголт бас яригдах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бид нар сэтгэл санааны одоо байдлаас болоод хийж байгаа үйлдэл маань муу зуршлууд болдгоо шүү гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй байдаг. За сэтгэл санаа одоо хямралтай байх үедээ өөрийгөө тайвшруулахын тулд хийж байгаа тэр альва үйлдэлүүд маань муу зуршлууд болж тогтдог. За тухайлах юм бол яадаг гэхээр та маш их ядарсан үедээ за нойр одоо хүрж явах үедээ сэрэхийн тулд кофе уух. За сэтгэлээр унаад хямарсан байх үедээ тамхи татах гэдэг юм уу тийм ээ. Эсвэл одоо одоо айж сандарсан үедээ эсвэл төгссөн үедээ хумсаа мэрэх. Эсвэл альва одоо амьдралын одоо асуудлууд шийдэгдэж чадахгүй тэр бэрхшээлүүд таны хяналтаас гарсан тэр үед тэрийг одоо хяналтандаа авахын тулд мөрөөдтэй тоглоом тоглох гэх мэтлэн. Тэгэхээр та өөрийнхөө сэтгэл санааны байдлыг маш сайн анзаарах хэрэгтэй гэсэн. Сэтгэл санааны одоо ямар үед би эдгээр үйлдэл хийгээд байна гэдгээ та анзаараад тэрийг одоо бид нэр сайн одоо зуршлаар солих бүрэн боломжтой байдаг гэсэн. За тэгэхээр би түрүү хэлсэн те эдгээр одоо таны сэтгэл санаа ямар байх үед та эдгээр зан үйлийг дахин хийгээд байгаа вэ гэдгээ ингээ анзаарч харах юм бол эдгээрийг одоо өөрчлөх бас бүрэн боломжтой байд юм аа гэж. Тэгэхээр эдгээр одоо зан үйлийг дахин хийгээд байхлаэр бид нар яадаг вэ гэхээр сэтгэл санаа нэг одоо хямралтай юм уу нэг одоо доошоогоо унсан байх үед энийгээ засахын тулд заавал энэ одоо зан үйлүүдийг хийж ижил би тайвширна гэдэг нөгөө тохиог бид нар тархиндаа өгөөд тэр одоо замыг үүсгэсэн байна гэсэн. За тэгэхээр энийг бид нар өөрчлөх бол бүрэн боломжтой гэж түрүүн хэлсэн тийм ээ. Тийм учраас сэтгэл санаа чинь хямралтай, тогтворгүй, тайван бос үедээ та
одоо эрүүл байдлаар хэрхэн энэ сэтгэл санааныхаа байдлаас гарах вэ, даван гарах вэ гэдэгт та суралцах нь маш их тусалдаг гэсэн. Үүнд юу байж болох вэ гэхээр дасгал хөдөлгөөн хийх, за сэтгэл санааныхаа байдлыг бусадтай хуваалцах, өөрийнхөө одоо дуртай зүйлийг хийх, за өөрөө одоо сэтгэл санааныхаа байдлаа тайвшрахад тусалдаг аргууд, за жишээлх юм бол ганцаараа байх ч гэдэм үү те, өөрөө өөртөөгөө ярилцах, за амьсгалын дасгал хийх гэх мэтчлэн байж болно. За тэгэхээр түрүүн бид нар хэлсэн тийм ээ, сэтэл буюу хандлага маань хүсэл маань таныг аливаа зүйлийг одоо эхлэхэд тусалдаг. Дадал зуршил маань үүнийг одоо үргэлжлүүлэхэд тусалдаг гэж хэлсэн байна. Тэгэхээр та бүхэн амжилт хүсье. Анхаарал хандуулсан.